За hello guys. Энэ удаагийн бичлэгээр над 100 gold байна. 100 gold-од ямар skin босгох вэ гэдэг видео гэх юм уу. 100 gold ерөнхийдөө бол ямар хүү skin босгох боломжтой вэ гэдгийг ерөнхийдөө харна гэсэн үг. Тэгээ энийг бас цуврал болгоо явуулж магадгүй. Бүр анх энэ цувралыг эхлүүлье гэж бодож исэн үеийг бол энэ AP skin-ийг авахаас л эхэлж исэн. Би нэг яг 100 gold-оор босгож исэн 5k-гаар 100 gold аваад, за тэрнтэй адилхан одоо над ямар skin дутуу байгаа вэ? Над энэ жижиг гоё санагдаад юм. Гэтэ энэ ч юм уу? Энэ хүн л хоёулыг нь ажиллаж. За энийг авч. За энд ямар skin байдаг вэ те? Харцгаая. За бичлэгээ үргэлжлүүлэхээс өмнө энэхүү бичлэг дээр мань хамтран ажиллаж байгаа Lord Kiss page хуудасдаа баярлалаа. Маш хямд үнээр gold зарагддаг. 27k followers-тай ганцхан л page хуудас байгаа. Бусд нь бүгдээрээ fake. Комментоор линкийг үлдээчихье. Бас комментоор нэг Facebook постны линк үлдээнэ. Тэр Facebook постыг 1.5k-аас 2k лайк хүргэх юм бол манай IKM гээд page хуудас дээр 1000 gold-ны giveaway хийнэ. Мандий ч гэсэн жоохон ч гэсэн туслаа тэр линкээр ороод лайк дараад өгөөрэй. Олон акаар лайк дараа бусдад нь бас түгээгээд өгвөл маш сайн шүү guys. За тэгээд видеонд орцгооё. MP5 100 gold-од ямар skin босгож болох вэ? 100 gold-онд за нэг kill тоолууртай яа энэ ягийн сүртэй. Ягаан юм сүртэй юм шүү. Ингээл авчилт тааруулаа байгаа мөнгөндөө биш. Энэ ягаан гоё юм шиг. Тэгвэл ститэй kill тоолууртай. Үн ягаан ягааны kill тоолуургүй юм бэ. Kill тоолуурт энэ дэж. Энэ улаан гоё юм шүү. Во. Let's cool. Энэ дээр нэг стикертэйг нь сонгочих. Йоо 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 йоо. Оо. Let's cool. Гэтэ жоохон улаан тэр skin тэй болчвол зүгээр юм шүү. Гэтэ kill тоолууртай гэхээр бас болж байгаа. Болоод байгаа юм. Kill тоолууртай гэхээр гайгүй байх юм бас. Яг уу. За авсан авсан. Саний стикер тийм авчих. Энэ луута яа энэ дажгүй харагдаад байгаа юм. Энээс илүү гоё юм байна уу? Гүйлгээ тий. Дэлгэн лимит бол дуусах болоог л юун даж юм шүү. Оо мод за авсан авсан дүүрсэн шүү. За kill тоолууртай л хэсэг авчлаа. Equip. За одоо эндээ болоогүй хэдүүлээ. Одоо 30 gold байгаа гэж үзэн штэ хэдүүлээ чинь. За тэгэхээр хэдүүлээ тоглоом авнаа. Charm авнаа. Эндээ тохируулаад аа улаан гоё эффект charm байна. Тэгэхгүй ээ. Үүндээ ч юм шүү. Оо. Оо. Сэний скан. Йоо, fuck man. Йоо. За болсон бас 100 gold-нд ерөнхийдөө бол иймэрхүү skin босгодог юм байна, guys. Би яг screenshot хийгээд thumbnail хийгээд screenshot хийсэн чинь утас унтраачдаг. Тэгэхээр рекорд. За. За нэг иймэрхүү тий. За нэг дэмжлэхээр нэг ийм 100 gold-ны skin боллоо. Дараачийн бичлэгээр тий одоо над ингээд энэ дээд талын буунуудыг бол би нэг солихгүй гэж үзнэ штэ тий. Дараачийн цуврал дээр би одоо би хэдэн бууны санал болгоё заяо. 100 gold-нд ямар ямар skin. Би MP M4 бол худлаа болчлоо штэ тий. Тийм болохоор за одоо Akimbo UZ 100 gold-нд заяо. Akimbo UZ эсвэл UMP 45 эсвэл P90 тэгээд өөр буугаа гэлүү. Би өөрөө л буугүй юм шүү дээ тий ёо. Над энэ буу мууны skin байдаг юм шүү дээ. Тэгэхээр одоо энд ингээ байхгүй. Энэ дээр байгаа skin ээс бусад нь гэж үзээ заяо. Энэ Akimbo UZ энэ skin үүдээс энэ буунуудаас аль нэг нь ингээд сонгоод 100 gold оор аль skin нь авах болмаар гэдэг үзье заяа.. За, тэгээд комментоор үлдээгээрэй. Нэрийг, бууныхаа нэрийг үлдээгээрэй. Тэгээ бас надад ерөөсөө байхгүй скинүүдийн буугаас харж байгаа тий, ялгаж байгаад тэгээд энэний скин, энэ бууны скин танд байхгүй юм шүү гэ, тэгээд бас хийгээд үзээрэй. За, тэгээд bye. За үжи bye гэхээс өмнө би саяхан хэлсэнчлэн тэгээ комментоор хоёр линк байгаа. Пост линк нь ороод 1K 1.5k-аас 2k лайк хүргээрэй, guys. Тэгээд бас дараагийн бичлэгээр ямар бууны скин 100 гол дээр авахулмаар байгаагаа коммент хэсэгт бичээрэй. За, тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.